Ногоон гэрчийгтэй ногоон гамбанз болон ногоон хутгыг стандартын дагуу ашиглана. За, хаягдлыг авсан шампиньон болохоор урт болон өргөн нь 6 см хүртэл, зузаан 0.3-аас 0.5 см байх шаардлагатай. Тэгэхээр энэ жоохон том болохоор дундуур нь хуваагаад хичээд энийг.